Энэ улсад хоёр Монгол байна. Нэг Монгол боломжийг бодит үйл хэрэг болгон бүтээдэг. Нөгөө Монгол боломжийг харсаар суугаад алддаг. Надад боломж өгвөл би харуулъя гэх Монгол байхад эхлээд чи өөрийг нь харуул гэх монголч бас байна. Би л болж байвал бусдын ч яамай гэх аминч Монгол байхад олонний хэрэг битвэл минийг ч бас бүтнэ гэдэг тэнгэр Монгол бас байна. Алс ирээдүгэн боддгүй Монгол байхад ирээдүйн төлөө өнөөдөр гიშгэх мөрөн хардаг монголч бас байна. Нэг Монгол найддаг, нөгөө Монгол бүтээдэг. Бүтээдэг Монгол урагшилдаг. Найддаг Монгол хоцордог. Сайхан цаг эрхийг зүгээр л хүлээгээд суудаг Монгол байхад сайхан цагт хүрэхийн тулд хоромч амс хийдгүй Монгол бас байна. Гэвч цаг цагаараа байдгүй. Шин салхи сэвэлзэж байна. Өдөр ирэх тусмал монголчууд хөгжиж, найддаг Монголоос бүтээдэг Монгол болон өөрчлөгдөж байна. Хэн ч биднийг анзаараагүй байхад чимээгүй ихнэр энэ оронд шинэ Монгол төрсөөр, дэлхий эргэсээр, амьдрал үргэлжилсээр. Монголчууд бидний итгэл айдас болгоомжоос хавьгүй илүү. Түүхийн хуудас шинэ Монголын хөгжил дэвшил их бүтээн байгуулалтаар баяжиж, дэртээх Чингисийн Монголын амжилтын их давалгаа эргэн төрж түүх эргэлээ. Тийм ээ. Шинэ Монголын өөдрөг ирээдүй шинэ боломж ирж байна. Харин энэ цаг үед найддаг Монгол урдын янзааран үлдэж, бүтээдэг Монгол шинэ амьдралууд итгэл төгс зоримог хараад өөрчлөлтийн цаг айсвэ гэж өөртөө чанга хэлнэ. Харин та аль Монгол нь вэ?